이거 빠가마 제일 먼저 자, 다 흔 흔들어 면 돌게. 자, 오늘들 알선 바스 볼주 үйл явдльтай холбоотой хэд хэдэн мэдээлэл хийж байгаамаа. 6 сарын 25-ны өдөр Монгол улсын шинээр сонгогдсон ерөнхийлөгч тангар өргөн. Тэгээ энэ өдөр бол цэргийн ёслолын парад явуулна гэдэг нь бол энэ цаг үед байжлахгүй маа. Яг л хэр өнөөдөр Монгол улс цар тахлаас болоод 636 иргэний алдсан сууж. Халах голын дэнд монголчууд 274 иргэний алдчаад гашуудж ирсэн. Тэр хүмүүстээ хүндэтгэл үзүүлж ирсэн. Тэгэл өнөөдөр ажлаа хийгээд амьдраад явж исэн 436 иргэн амин саадчаад ахад ерөнхийлөгч нь шинээр сонгогдсон ерөнхийлөгч нь баяр ёслолын байдлаар парад хийдэг гэж таарахгүй. Тэмчиж 6 сарын 25-ны өдрийг бол үндэсний эмгэгнийлийн өдөр болж өөрөө зарлах ёстой гэж бодож таарчих. Өнөөдөр нь цар тахлаас болж амь насаа алдсан иргэдээс уучлал гуйх ёстой гэж харж. За бас нэг асуудал бол энэ Монгол улс өнөөдөр
энэ Монголын төрөлсөг шагнал шийтгэл гэдэг хоёрхан зүйлийг л мэддэг боллоо. Өнөөдөр 1 тэрбум төгрөгөөр 150 мянган 100 жилийн ой медаль хийгээд тарахдах байрч. Өнөөдөр улсын хурлын зарим гишүүд нь 150 мянган медаль нь цөөгөө цөөдөд ээ баг баштай чинь энэ медалийнхаа тоог нэмэл та гэд ингээд халагдаа сууж байгаа. Гэтэл өнөөдөр яагаад энэ мөнгөөр амьсгалын аппаратыг нэмэж авч болдгүй? Өнөөдөр Монгол улсад энэ цар тахлаас орж насорж байгаа хүмүүсийн гол үндсэншлэл ерөөсөө энэ амьсгалын зам юм байна. Өнөөдөр амьсгалын аппарат миний авсан мэдээлэлээр Монгол улсад 920 орчим байгаа юм байна. Энэ өөрөө хүмүүстэй хаанч хүрэлцэхгүй байгаа. Зарим эмнэлгүүд дээр 1200 өвчтөнтэй газар 12 хэшгэв байгаа. Зарим газар 600 өвчтөнтэй газар 700 өвчтөнтэй газар 30 итгэн байгаа гэсэн тоо мэдээлэл байна. Тэгэхээр энэ 2 жилд яагаад засгийн газар энэ амьсгалын аппаратыг иж бүр хангаж болоогүй юм бэ? Өнөөдөр энэ одон медаль хийж байгаа мөнгөөрөө яагаад амьсгалын аппаратыг худалдаж авч болоогүй юм бэ гэдэг асуулт ярьж байгаа. А дээрэс нь бас нэг юм. Өнөөдөр цар тахлаарс амь насаа алдсан 436 иргэн гэсэн саяар. Энэ хүмүүсийн ар гэрт нь нөхөө олдор өгөхтэй төрцөг. Нөхөө олдор өгөхтэй. Өнөөдөр 10 тэрбум төгрөгөөр наадам хийх тухай ярьж байна. А гэтэл өнөөдөр энэ нэг иргэний ар гэрт хохирол гээд нөхөн төлбөр гээд 10 сая төгрөг өгөхөд 4.3 тэрбум төгрөг. Энэ хүмүүсийн найдал, найрлж, наадамлж баяр цингэл хийх гэж байгаа мөнгөний чинь 50% нь шүрхгүй л байж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм байдлаар яагаад асуудлыг шийдэж болтгүй юм бэ? Яагаад Монголын төр өнөөдөр хариуцлагатай байж болохгүй юм бэ? Өнөөдөр тэмдэг одон медаль тарахынхаа оронд үндсэн хуулиа нэг удаа эргэж хар. Өнөөдөр та бүхэн Монгол Улсын үндсэн хуульд үнэнч байх тухай ярьсан. Тангараг өргөсөн. Гэвч тэр үндсэн хууль дээр чинь төр засаг өөрөө иргэнийхээ эрхчлөлийг хангахгүйц эдийн засаг, хууль зүйн болон бусад баталгааг иргэнийхөө мөн хариуцна гэж заасан байж байгаа. Гэвч өнөөдөр төрийн хариуцлага хаана байна? Яагаад өнөөдөр төр иргэдийн амь насны асуудлыг өнөөдөр хариуцах чадахгүй байна? Өнөөдөр яагаад наадмаа яаж хийх тухай ярьж байгаа юм бэ? А наадмаас илүүтэй энэ хүмүүсийн хохирлыг яаж баруулах вэ? Энэ иргэдээс яаж дуучлах вэ? Энэ өвчтөе цар тахал тусцсан байгаа иргэдийн амьсгалын аппаратаар яаж хангах вэ гэдэг асуудлууд байна. Энэ асуудлуудыг шийдээ. Өнөөдөр шагнал гардуулах асуудал дээр л мөнгө босгож чаддаг юм шүү дээ. Зөв медаль үйлдвэрлэхэд бол тэрбум төгрөгөд өсгөн босгож чаддаг юм шүү дээ. Наадам хийхэд 10 тэрбумыг бол амархан босгож чаддаг юм шүү дээ. А тэгвэл яагаад энэ иргэдийнхээ эрүүл мэндийн асуудлыг шийдэхэд энэ амь насаа алдсан иргэдийн ар гэрт нь нөхөн төлбөр өгөхөд мөнгө өсгөж чадахгүй байгаа даа. Яагаад энэ дээр мөнгө гаргаж чадахгүй байгаа даа. Яагаад ийм хариуцлагагүй байгаа даа гэдэг асуудлыг ярьж байгаа юм аа. Тэгвэл бас энэ ардчилсан нийгэмд бол төр өөрөө хариуцлагатай байдагтай л ялгаатай байдаг. Төр өөрөө иргэнийхээ өмнө хариуцлага хүлээж чаддтаад энэ ардчилсан нийгмийн ардчилсан төрийн зарчмын ялгаа байдаг гэж харж байна. Өнөөдөр эрх юм бидлэх болохоор шагнал дурамжлал ярих болохоор улсын хурлын гишүүн сайд дарга засгийн газрын гишүүн гэдэг эрх юм бий гэдэлдэг. А яг үүрэг хариуцлага хүлээх болохоор цухтаад алгуулчдаг гэж таарахгүй. Ийм л байдал руу явлаа. Би дахиад хэлье. Монгол Улс халахын голын дэнд 274 иргэний алтчаад гашуудж исэн тэр бүхэнд гэрэл төшөө босгож эмгэрэл зарлж исэн бод өнөөдөр тэрээс 2 дахин илүү иргэний алтчаад бид нар юу ч болоогүй сууж байна. Тэгээд энэ дээр төр засаг өөрөө асуудлыг ярих хэст. 6 сарын 25-ны өдөр бол парад чагсаад сүр чагсаад явдаг өдөр ш. Харин шинээр сонгосон ерхийлэгч үнэхээр ард түмнийхээ нийтлэг шиг харддаг юм бол үнэхээр иргэдийнхээ аюулгүй байдлыг боддөг юм бол энэ 6 сарын 25-ны өдөр тангараг ус өдрөө үндэсний эмгэнэлийн өдөр болох зарлах хэвээр. Энэ амь насаа алдсан байгаа ар гэрийн хүмүүсээс уучлалт ирэх хэвээр гэсэн ийм л байр суурь зарчимтай. Профессор Тайсрын нэг нэр ковидын хуулийн хэрэгжилтийг сунгахгүй өнтрийг асуудал тавьсаар байна. Эндэр бас ардчилсан зүгээс өмнө бол хөрс хүн засгийн газрын үед 5 их найдын хэлжсэн тайлбар тавьж нэлээд ярьжсэн чинь болчлоо. Энийг бас тайлбар тавьж хэрэгжиж сунгах асуудлыг ярихгүй гэдэг асуудал одоо ярьж байна. Тэгээ одоо би таны асуултанд ер нь бол ийм байна л да. Өнөөдөр өмнөх энэ цар тахалтай холбоотой баахан мөнгө орж ирсэн. Төсөвтч баахан мөнгө суулсан. Энийг та бүхэн бүгд нараа дайлтгүй мэдэж байгаа. Энэ мөнгө юунд зарагдчих вэ? Бусад улсад бол цар тахлын тоон буураад байдаг. Яг л бидний хийлгэж байгаа адилхан вакцины адилхан байгаад байдаг. Гэтэл манай төсөв нэмэгдээд байдаг. Өнөөдөр Монгол улс цар тахлаараа дэлхийд төргүүлсэн явж байгаа. Гэтэл энэ их төсвийн мөнгө юунд өргөө зарагдчих вэ? А дахиад бид нар төсөвт мөнгө суулгахгүй. Энэ олон ашиггүй хөрөнгө оруулалтын цар зарлуудаа танаач. Энэ мөнгнөөсөө тэр өвчтөй байгаа эсвэл тэр бизнесээ боомлуулсан байгаа энэ цар тахлаас удаад хохирцсан байгаа иргэдийнхээ асуудлыг яагаад шийдэж болохгүй юм бэ? Үнэхээр ийм зорилгоор цар тахлын хуулийг
сунгах байгаа бол асуудал нэг өөр. А түүнээс биш зүгээр ингээд бид нарыг иргэдэд юу гэдгийг хашаа хорж байгаа мал шиг болгочоод а тэгээ бизнес энэ ч явуулдгүй иргэдэд өөрөө чөлөөтэй зөрчиж чаддгүй гарчч орж олж чаддгүй ийм байдалд оруулах юм бол энэ цар тахлын хувьд бол өөрөө юу? Өөрөө л дарангуул эрсэл болсон ш нь цар тахлын хувьд. Наад чи эрх баригчнэр бол цар тахлын хуулиар төрөө бариад юу? Иргэдийнхээ бизнесийг зөксөөдөг, иргэдэд хөдөлгдөгөө, явуулдгүй иргэд өөрөө хөдөлж чаддгүй тийм л юм бол гэтлийн үр дүнд нь яасан? Хавржинго хориод өгтөс энийг таах мэдчихэж байгаа. Цар тахал буурнаа л гэсэн үр дүнд. Өнөөдөр хаана? Вакцинжуулалтын асуудал бүрэн шийдэгдэнэ л гэсэн. 6 сарын 15 гэхэд бид нар маскгүй явна л гэж хэлээ үсттэй. Өнөөдөр төр засгийн амнаас гарч байгаа үгээр харьцах хэрэгтэй. Энэ хин нэг хувийн амнаас гарч байгаа үг шээ. Энэ бол Монгол төрийн бодлого багс. Энэ өөрөө Монгол төрийн хариуцлага багс. Энэ зарчим нь багстай л гэж хойд таарч байгаа. Та сая хоёр зүйл олж шилжлээ л дээ. Цэргийн парадиг. Чи юу болсон сонсгдсан би юм. Тэгээ миний хараад 10 тэрбумаар наадам гэсэн. 10 тэрбумаар наадам гэж байгаа зүйл байхгүй гэж засгийн газар чинь өгсөн таа. Тэгэхдээ захиалга даатгал бол одоо ч гэсэн юм байна. Та тийм мэдээлэл мэдсэн гэж яагаад мэдэхгүй юм шиг гэж бодлаа. Миний ойлгож байгаа авсан мэдээлэлээр би тэр жанжиштаа би мэдээллийг харахад 7 сарын 10-ны Монгол төрийн далбааны өдөр жолтгоо. Энд дээр парад явдаг. А энийг би цуцлсан юм гэж ойлгосон. А яг 6 сарын 25-ных нь бол аль бисаа цуцлагдсан мэдээлэл байхгүй байгаа юм билэ. Нэг. За хоёрдогт бол цахим гээд өнөөдөр яг цахим наадамтай холбоотой шийдвэр цуцлсан аль бисаа шийдвэр би хувьд бол гараагүй гэж ойлгож байна. А энэ шийдвэрийг гаргаад харин тэр 10 их найд төгрөгөөр тийм үү? Тэр 10 тэрбум төгрөгөөрөө тэр амьсгалын аппаратынхаа тоог нэмэгдүүлээ гэдэг шаардлага тавьчих. Өнөөдөр тэр 10 тэрбум төгрөгийн чинь 50% нь юу? 50% нь нас барсан иргэдтэй 10 сая төгрөгийн нөхөн төлбөр төлөх боломж байна шүү дээ. Ягаад энэ хийчих гэж болохгүй байна? Өнөөдөр ягаад тэр төр зөхийн мөнгө гэдэг чинь эрх хөрөгчтэй мөнгө биш шүү дээ. Энэ чинь татвар төлж байгаа, бизнес эрхэлж байгаа, шударга татвар төлж байгаа, хөдөлмөрлөж байгаа хүмүүсээ л иргэдэл төлсөн мөнгө шүү дээ. Энийг яагаад буцаад эргэнтэн зарахд тэр харамлаад байгаа юм? Ийм л байр суурьтай байна. За асуухан баг болох. Бас нэг юм жигтэй юм байна. Өнөөдөр энэ чимэлгээ ажилтныг бол үнэхээр бид нар бас хайрлж хүндлэх ёстой. Тэр хүмүүс нойр хоол гүцдэг жаа. Миний авсан мэдээлэлээр маш олон эмчнэр өнөөдөр нойр хоолгүй ажиллаж байгаа юм бил. А энэ хүмүүсийн цалин хөлөг яагаад нэмж болт? Өнөөдөр сувилагчдын цалин 400 гаруй мянга төгрөл авд юм. Ягаад энэ хүмүүсийн цалин нэмэгдүүлж болтгүй юм? Төр мөнгөхгүй мөхөр мөнгө байгаад шүү дээ энэ ч одоо. Би сая санджин. Улсын хурлын нэг гишүүн та бүхэн бүгдээрээ л харсан мөх төр хурал дээр 150 мянган медальчин цөөхөн байна шүү дээ. Эннийхээ нэмэгдүүлж болохгүй мөнгө асуудаг бол ярьж л байсан. Динчтэй мөнгө байгаад байгаа зүт. Тэгвэл эндээс ягаад тэр эмч ажилтныхаа цалиг нэмжүүлдэг? Тэр нойр хоолгүй тэр сувилагчдын цалиг нэмж болтгүй. Энэ асуудлыг яагаад шийдэж болох гээд байгаа юм? Өнөөдөр ягаад төвийн эмчлэгүүд дээр энэ амьсгалын аппарат дээр хангалтгүй хөрөлцөөгөө байгаад байгаа юм. Яагаад энэ асуудлуудыг өөрчлөлт харж тооцож бодлохоор бодож болоогүй гэдэг ийм л асуудлууд байгаа. Тэгээ би бол энэ асуудлууд дээр Монгол төр өөрөө хурдтай оновчтой шийдвэр гаргаад хийх боломж байсаа. Энэ 2 жилд бол энэ амьсгалын аппаратын тоо хангалттай болох боломж байсаа. Энэ шагналт оромжлыг нэмэхээс илүү дээр айгүй бол асуудлаа шийдэх байсан. Өнөөдөр би харамсалтай байгаа нэг зүйл үнэхээр Монголд энэ нэг шагнал шийтгэл гэж хоёрхан юм мэдтгэл. Нэг бол хүн шагнадаг. Сүлд одоо нөх хүмүүсийн шагналын тоон гүцэтэрнгүүт байшин шагнадаг болчих гэж таригвал бол байшин зарим байшингуудын төрийн байгууллагууд ч дүр гадна одон медальтай болоод хувирсан байна шүү дээ. Өнөөдөр нэг бол шийтгэлээр айлгадаг. Төр төсгийг шүмжилсэн, болохгүй бүтгүй юм шүмжилсэн, иргэдэд шүмжилдэг. Сэтгүүлчдийг айлгадаг. Үнэн шүү дээ. Худлаа юм уу? Өнөөдөр яг тэнд ямар нэгэн байдлаар энэ болохгүй зүйлийг илчиж гаргаж ирж байгаа хүмүүсийг айлгадаг, дарамтладаг. Худлаа мэдээлэл түгэл эрүүг арьсд хүлээдэг шүү гэж айлгадаг ийм л юмруулаар орсон шүү дээ. Тэр Монголын төр бол шийтгэл шагнал гэдэг хоёрхан зүйлийг мэддэг байж таарахгүй. Энээс өөр зарчмаар ярих хэрэгтэй л гэж харж байгаа. Эхний дахын санууд одоо хүчтэй. Яг энэ асуудлыг би урд нь зөндөө ярьцэн. Энэ асуудал дээр бол одоо яг шүүхтэр бол тодорхой хэмжээний өөр өмгөөлчнөр өөр хүмүүс төлөөлөд явж байгаа. Тэгэхээр асуудлууд нь шүүхийн процесс нэцлэгдээ шийдэгдэх байха. Миний ойлгож байгаагаар бол таны ярьж байгаас илүү тийм арай өөр ойлголттой байна. А гэхдээ өнөөдөр байна шүү дээ. Өнөөдөр намын дотоод асуудал гэхээс илүүтэйгээр Монголын асуудал чинь өөр асуудал очоод байна. Тасаа голын танд 245 74. Тий 275 иргэний алдхад эмнэл зарласан гэсэн. Одоо ковид бол үнэхээр иргэний алдлаа. Гэхдээ
одоо утгыг нь үзвэл их орно хамгаалж агаад амиа алдсан. А ковидээр амиа алдсан хүмүүс хоёрын хооронд ялгаа тий. Ковидоос хүмүүс түрээр өмнөөс илүү хүн амиа алдчихсан. Энэ мэд яагаад өгөөд яагаад одоо ингэж байна? Би хамгийн гол нь ингэж талтай. Яагаад иргэний амьч нь тийм хямдхан зүйл юм өнөөдөр? Өнөөдөр Монгол хүний амьнаас үнэтэй зүйл байдаг юм уу? Өнөөдөр яагаад энэ эрх баригч нар тэгвэл энэ нас орж байгаа? Одоо би миний авсан мэдээлэлээр насан туршийн хүүхдч нас орсон юм байна. А жирэмсэн хөхөл эмэгтэйчүүч байсан. Яагаад бид нэр өөртөө эрэгөө зовлон хардгүй юм бусдын зовлон? Яагаад тэр нас орж байгаа ахмадуудыг өөрийнхөө аав ачиг зүр сэтгэлдээ харж болдгүй энэ эрх баригч нар? Бид нар ч гэсэн ялгаахгүй шүү. Яагаад харж болдгүй? Яагаад тэр хөхөл эмэгтэйг өөрийнхөө жирэмсэн ихнэр шиг харж болдгүй? Яагаад бид нар тэр зовж байгаа нас орж байгаа тэр хүмүүсийг нэг удаа өөрийнхөө зүр сэтгэлдээ үүдээс харж болохгүй байгаа даа? Яагаад надад хамаагүй миний хамаатан садамш миний найс нөхөд биш болвол энэ ямар хамаатан гэдэг байлаар ханддаг байх хэвээр. Яагаад энэ хандлагыг бид нөөдөр өөрчилж болохгүй? Би ийм л энэ бол зарчим асуудал. Энэ бол хин нэгэнтэй наймаалцаа дохироод энэ бол заавал нэг улс төржүүлэт гэдэг сэдэмш. Өнөөдөр Монгол хүн Монгол иргэнийхээ эрүүл мэндийн асуудлаар улс төрждөг байж таарахгүй. Харин бодит мэдээлэл энэ л болгох. Өнөөдөр би нэг юм хэлчихье. Нэг хүн өөхөр буу уугш болдог. Гэтэл 400 хүн өчөд тахад өнөөдөр юу? Зүгээр статистикийн тоо болоод үлддэг байж таарахгүй болохгүй. Тийм ээ. Авцааны ослоор жилд монголчууд зөндөө хүнээ алддаг иргэн. Нэг хүн өчгөр ойрдтны өмчгөр манай хамаатан найцаатан дахны замд явж байгаад амь алдсан бид нар ярьдаг хэрнээ жилдээ 500 автослоор нас орчиход тах зүгээр статистикийн тоо болоод үлддэг байж таарахгүй шүү дээ. А ийм байдлаар бид нар цаашаа хол явуулахгүй. А тэгээд цаашдаа би хэлэх гэдэг. Энэ цар тахтай холбоотой ч вэ, автослттай холбоотой ч нас орж байгаа хүмүүсийн тоог бүр тодорхой болголт. Заавал тэр хүний хувийн нас тодорхой мэдээлэл болохгүй шүү дээ. Яг жирэмсэн хүүхэд эмэгтэй хэд байгаа юм? Жараас лэшнэ ахмадууд хэд байгаа юм? Суур өвчтөн хэд байсан? Насан туршийн хүүхэд хэд байсан? Энэ мэдээлэл яагаад ил тод тавьж болтгүй? Яагаад зөвхөн 436 гэдэг тоог тавьчихад байгаа юм? Ийм л асуудал ярьж байгаа. Энэ бол хин нэгэн одоо зарчмын асуудал ахгүй да. Би бол хин төрд байх нь гол биш өнөөдөр. Хин сайд дарга байх гол биш. А үнэхээр нь Монгол төрийн бодлого, Монгол төрөл гэж байгаа юм бол хүлээг хариуцлага гэж байна шүү дээ. Тийм л зарчим асуудал. Энэ асуудалтай холбоотой үйл ажиллагаа акт зохион байгуулахгүй. А тэгээд улсын хурлах одоо сүр хүчин болсон улсын хурлах хатсан намын бүлэг гэж байгаа. Бүлэг энэ асуудал дээр ямар байх суурьтай байгаа вэ? Яг одоо дуу хоолойгоо илэрхийлж байна уу? За тэгээд одоо таны яг сонгогдсон сонгуулийн дараахан хэлсэн их ялгын дараа их төрөл рүү явна гэсэн байдлаар хандсан. Энэ асуудал одоо хэр хэмжээнд явж байгаа болов уу? Нөгөө талтайгаа бас холбогдсон болов уу? Уулзаж ярилцсан болов уу? За бид нар бол намын дотоод асуудал бол бид нар дотоод очроо олноо. Тэр эвлэрэл рүү явах хэвээр тодорхой алхмууд хийх хэвээр. А гэхдээ өнөөдөр зөвхөн ардсан намын асуудлаас илүү Монголын зовд их болчиход шүү дээ. Яагаад тэр асуудал дээр бид нар ярихгүй байх хэвээр. Өнөөдөр нь улс төрийн намууд ч вэ, иргэн ч вэ бид нар ерөөсөө нэг Монгол улсыг зөв чигтээ явах хэвээр Монгол дотоод байгаа асуудлыг шийдэх хэвээр энэ өргөсөн авах хэвээр гэж харж байгаа юм байна. Өнөөдрийн бидний тулгымсан асуудал чинь цар тахал болчихлоо шүү дээ. Өнөөдөр бид нар бол ковидгүй зүүн гэж бүгдээрээ л мөрөөдсөн. Бүгдээрээ энд итгэсэн. Гэтэл өнөөдөр байдал ямар байдалд болсон бэ? Өнгөрсөн жил яг жилийн өмнө улсын хурлын сонгуулсан. Тэр үеэр цаг тахал бол улсын хурлын сонгуулийн дараа алга болно л гэж ярьж байсан. Яг л байдал өнөөдөр хэвээр тэр байдлаас дортсон л байж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудаа бид нар эрмэлэх ёстой байна. Өнөөдөр арс намын асуудлаас идэвхтэй энэ монголчуудын нийтлэг өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдэх асуудал дээр бид нар өнөөдөр төвлөрмөөр үн хамтарч гарт саймаар байна. Энэ асуудал дээр тэрэн сөрөг хүч энэ эрх баригч хармааргүй байна. Яг үнэхээр хэлэх. Энэ яг тэр бидний нийтлэг зовлон байхгүй даа. Монголын зовлон. Өнөөдөр бид нар хилээ нээсэн гэж байгаа бодооч гадна тал бид нар хүлээж чадахгүй зарлчлаа шүү дээ. Монголыг хүлээж чадахгүй. Монголоос ирсэн хүний хэнийг ч хүлээж чадахгүй. Энэ чинь дахиад Монгол улсын нэр хүндний асуудал. Энэ Монгол бас асуудлаа шийдэж чадахгүй нь иргэдийнхээ аюул байдлыг хамгаалж чадахгүй улстай яаж хөрөнгө оруулалт хийх юм? Иргэдийнхээ өмнө тулгамдаад байгаа асуудлыг шийдэж чадахгүй улстай хэн итгэж юу? Гэрээ хэлцээр хийх юм? Хэн тийшээ хөрөнгө оруулалт хийх юм? Хэн тийм улстай хамтарч итгэж ажиллах уу? Тийм биз дээ. Бид нар ч гэсэндээ зүгээр энгийн чинь дэр хариуцлагагүй үнтэй хамтарч ажилтгүй л үст дээ. Тэр ийм зүйлүүдэд бид нар одоо юмхээр өмнө тулгамдаад байгаа асуудлуудаа эренблэх ёстой. Тэгээ тэр бол үнэхээр яа харахгүй цар тахлын асуудлаа. Юу нь бол энэ иргэдийнхээ амь насаа энэ олноор алдчих байгаа асуудал дээр төр нь өөрөө дууг өнгөрдөг байж таарахгүй. Гарч ирээд яад энэ тэр мэдгдлээ гэж эмгэнлээ илэрхийлдэг. Тэр хүмүүс нөхөн төлбөр олох л доо. Тэр яагаад болтгүй? Яагаад зөв чишиг тогтоож явж болтгүй? Энэ асуудлууд энэ. А тэр болохгүй мөнгөө үнэхээр тэр амьсгалын аппаратынхаа тоог нэмэгдүүлээ гэдэг. Одоо миний ойлгож байгаа тэр амьсгалын аппаратын тоо нэмэгдүүлэх тухай ойлголт нь зохицуулт байж байгаа юм байна. Энэ асуудлууд нь явах ёстой л гэж харж байгаа. Нэг асуулт байна. Та нар хэвлийн уур цагта үндсний хэвлийн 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 үндсний хэвлий
хэлснээр хэрхэн үйлдэлтэй. Стадионыг хайлт үйлдэл үйлдэл. 6-25 гэдэг. Энэ төр одоо маш олон уу ковидээр амьнаас алж байгаа учраас үйлсүү нийтийн үйлдэл яаж. Энийг яаж хандах вэ? Миний хэлэх гэдэг бас тий таны асуултанд хариулт. Ер нь бол Монгол улсын үе үеийн эрхлэгч нар тодорхой өдрийг тэмдэглэл өдрөөр зарлж ийсэн түүх бий. Одоо энэ жил бол бизнес эрхлэгчдийг дэмжижэл хүүхдийн эрхийг хамгаалах жил гэдэг юм. Янз бүрийн байдлаар эсвэл үндэсний өвөл соёлоо сэргээ мандуулах жил. А гэхдээ энэ 21 он бол үнэхээр бидний цав тахал гэж юмтай ноцтолцоор гоод энэ дарлуусаа дуусна. Тэгээ би Монгол улсын шинэ эрхлэгч сонгосон Ухнаагийн хөрс 6 сарын 25-нд тангараг өргөсөн өдрөө энэ өдрийг үндэсний эмнэлэг үндэсний эмнэлэг өдрөөр зардаас гэж үзэж байгаа. Яг тэр Монгол улс өнөөдөр аюу хүнд байдалд урд өмнөгөө хэцүү байдалд орцсон байна. А тэгэд энэ асуудлыг шийдхийн төлөө өөрөө манлайлаад явах хэрэгтэй. Энэ асуудлыг шийдхийн төлөө өөрөө улс төрийн манлайл хийгээд явах хэрэгтэй гэж харж байна. Бид нар асуудлаа зөвхөн миний ойлгочоор улс төрч гэдэг нь асуудлаа зөв тодорхойлоод өөрөө юу урд нь гараад манлайл хийгээд явдаг зүйл шүү дээ. Тэгээ шинээр сонгосон Монголын эрхлэгчүүд энэ асуудлыг шийдхийн төлөө засгийн газар чиглэлд өгдөг эрх нь байж хэрэгтэй. Өнөөдөр засгийн газрын шахаж ажилтдаг, улсын хурлыг шахаж ажилтдаг эрх мэдлэл өнөөдөр үндсүүлэрээ байж хэрэгтэй. Энэ зүйлээ хийхин тулд 6 сарын 25-ныхаа тэр тангар өрхөдрийг парад явуулдаг өдөр биш, баярлж хөөрдөг өдөр биш, эмгэглэлийн өдөр болоод энэ асуудлыг би өөрөө байрж аваад улс төрийн манлайл хийгээ шийднэ гэдэг байдлаар юу? Улс төрийн эрд зэрэг гараад яваасаа гэж үзээсээ хэлж байгаа юм аа. Тим санаачлал гаргаж байгаа. Тэгээ энийг болоод би хийхгүй, энийг болоод шинээр тангар өрх Монголс эрхэлж өөрөө үндэсний эмгэглэлийн өдөр болгож зарлаад асуудлаа барьж өгөх ёстой л гэж хувьд харж байгаа. Ер нь улс төрч гэдэг бол асуудлаас цухтаад байж таарахгүй шүү дээ. Асуудлыг барьж аваа шийддэхин тулд улс төрч байдаг. Дэхийн тулд энэ улс төрчдгийг иргэд би хувьдаа сонгодог гэж харж байгаа шүү дээ. А түүнээс хойш асуудлаас нь тойрчдаа багны араар орчдөг. Яг ингээд асууд үс өдрөнд бүгдээр цухтаад алга болчдөг. Нэг нэгэн л гоч ихдэг. Ингээд явж байгаа нэг хамгийн доод албаншаад хүмүүс нь хөөх юм нь буруутан болж үлддэг. Ийм хариуцлага тогтолцоо гэж таарахгүй гэж харж байгаа. За баярлалаа. Да, да, да.